Маш өөр нэг хүний фитнес боллоо. Бүх төхөөрөмж нэг нэг заа. Энд ингэ нэг жижигхэн treadmill тэй, bike тай, цантай, цагаараа гэдэг л да, нэг bench тэй. Дахиад нэг bike. Хөлний дасгал, хөлний дасгал. Нурууны төхөөрөмж. Тэгээд тэр цаатлах. Ингээд л болоо. Ийм жижигхэн өрхөн. Биднээс байна. Subscribe хийгээг байгаа юм биш үү? Яг одоо тэр улаан button дээр дарж subscribe хийгээд дараа дараагийн бичлэгүүдтэй минь цаг тухай бүртэн хамт байгаарай. Okay. Let's go. Кофе авч явахаар мөв бар, ресторан юу ч юм дээ. Кафе ч юм уу ирсэн байна. Тэгээ яг дандаа ирэх яг хажууд л та. Гоёна. Яг ингээ хөтөлбөргүй нэг өдрийг өнгөрөөсөж байгаа гоё шүү дээ. Эренгүүтээ оройн нь унтаал, маргааш 2 өдөр дараалал нөгөө хөтөлбөртэй ажиллаж явсан чинь одоо ингээ яг өөртөө гоё ингээ гаргаад дуртай юм хийхээр айгу гоё юм байна. Дараагийн 100 секундэд та бүхэн надтай хамт шийдлэн амь орно уу? Coffee shop тай болоод энэ чамд бүр амар гоё харагдаад байна. Юм амар хүүхэн, за одоо энэ модон сандал амар хүүхэн. Ийм зүрхчиж байна. Нэг аваад очих уу? Өдрөөр нь авал 100 бат. Тэгэж өрөөд авал дахиад 100 бат. За, бата энэ дээр хүмүүс амар их юм барьсан явж байгаа харагдсан юм, авах уу, авах уу гэж бүр бүх төрлийн юм. Нэгний шийдэлчүүд зүг. За, одоо ийшээ цэнхэр тэнгэртэй хэдийн дад ийм юм гоё харагдчихад байна. Тэнгэрийн цэнхэр. Энд энэ талаараа бараа мөх юм айгуу тэр бараа. Ланч бараа, юунч бараа. За, би ингээ яг энэ дундуур нь ингэж боломж авах. Тийшээ бол амар гоё харагдчихлаа. Тайландд ирсэн сэтгэл айгуу гоё юм. Гэтэ нөгөө хүмүүсээс амар хямдхан хямдхан гэж сонсож байгаад ирсэн байхгүй. Сонсож сонсож байгаад ирээд тэгээ ингээд яг нөгөө нэг үнэтэй газруудаар нь эхлээ явцсан. Тэгээ тэдрээсээ ингээд үнэн үнэтгийг асуугаад тэгээ айгуу үнэтэй санагдаад хүмүүсээ ярьж худлаа юм ингээд бодчихгүй. Тэгсэн чинь арай зах мах яг нөгөө нэг наран туу шиг захмахар нь орсон юмнууд нь амар хямдхан. Тайландд ирээ заяо. Хийх ёсгүй 10 зүйл, хийх хэрэгтэй 10 зүйл ч юм уу, нэг тиймэрхүү юм гэж бодъё л доо. Хийх ёсгүй 10 зүйл нь нэгдүгээр, онгоцны буудлын дээр мөнгө солиож болохгүй. Хямдхан солино гэх юм бол I don't know why, but хоёр ингээ хоёул онгоцны буудлын дээр солисон байхгүй, мангар юм шиг. Зах дээр ирэх юм бол ингээ exchange өөдөөдөөс харсан ингээ байж байгаа. Тэгэх юм бол ингээ харж байгаа арай үнэтэй газар ингээ солиулахаар ингээ бараг 160 маран батын зөрүү гараад байгаа байхгүй юу? Тэгэхээр 160 бат чинь ер нь үнэтэй юм байна штэ гэж. Энд ороод нэг өөр smoothie ч юм уу, хоёр яг кофе аваад уучих мөнгө авахгүй юу? Хоёрдугаарт нь штэ. Ирснийхээ яг маргааш нь шууд аялал нэг тавиулсан хэрэггүй юм байна. Ялангуяа орой ирж байгаа байх юм бол Ямар нэгэн хөтөлбөртэй аялал авах юм бол ирснийхээ маргааш нь амраад өөрөө ойр зуураа яваад мөнгөнийхөө төсөөллийг аваад. Гэсэн чинь утасны багтаамж дүүрээд үргэлжлүүлж чадаагүй. За, beach явахад заавал хэрэгтэй юмнуудыг харуулъя. Flip flop, сандал, ямар нэгэн ингээд шууд углаад өмсчихэд амархан юм хэрэгтэй. Ус маш хэрэгтэй. Ойрхон 0 мэдээд суугаад юмсан ч байх юм байна. Үсгүй дээр нарны шил хэрэгтэй. Мэдээж beach towel маш их хэрэгтэй. Ялангуяа ингээд энэ мэн дээр мөнгө төлж сумааргүй байгаа бол заавчгүй юм beach towel дээр явж байгаа бол маш сайн. За, тэгээ нарны малгай хэрэгтэй. Дээшээ доошоо харж тэр нүрээ татлаа чинь зоомдоггүй болоод, тэгээд нарны тас хэрэгтэй. Тэр болохоор шумуулны цэцлэг байна. Тэгээд beach bag хэрэгтэй. Чүмбэн дотор бүх юм юмтай ингээд нэг чичих айгу амар авах beach bag хэрэгтэй. Тэгээ яг нөгөө сольж магадгүй гэж хувцснуудаа авчиж болно. Бикининүүд авчиж болно. Тэгээ энд болохоор миний мөнгө төгрөг, бичиг баримтууд байгаа. Энийг байнга аваа явж байгаа. Тэгээд ийм их хувцсанд оруулах гэдэг ийм нэг case байна. Тэгээд stand full гар гэсэн юм юу, энэ хог гэж та хогийн хог байна. Тэгээ бороо ууж магадгүй гэдэг энэ юунаас буудлаас Санта гэсэн бороо авахгүй юм шиг байна. Нэг хүн ирээд надаас асуух чинь заа гэсэн юм уу гэж харахгүй. Can drive. We teach how to drive. You can drive. You can drive one person, okay, for 30 minutes. 1,800 big one, 2,000, two big one, okay, one big one, give cheap price. Follow No, with you. not Can drive. today. You don't want to drive, we drive for you. Safety. Thank you. Энэ бүр ингээд тэнгэр яг ингээд тусаад амар гоё харагддаг юм. Нөгөө элс нь ингээд ногцсон. Айгуу гоё харагддаг юм байна. Тэгээ сая нэг кофе уусан, бүр амар гоё сэрэг чинь. Дөрвж бүр ингээд унтаад наран зүгээр. Яа. Яг л ингээд яг л далай хэрэгтэй байсан. Одоо бүр ингээд далайг явмааргүй байна. За, өдрөө болгоо ирмээр байна. За. Маргааш усан парк далай дээр үлдчих яах вэ? Ирсэн л дээр та. Going to water park. За, бороо сэлийг авах юм байна. Араа цэсний бусаа энэ хураалгасан биш. Hey. Thank you. Thank you. Эднэр ихсэн хөөрхөн юм аа, ингээ бамбу. Модокс. Бороо орч. За, fun байх. Fun байна. Маань ч явсан нэг юм нэг юм байна. Өдрүүд ингэ гапаа. Өөрхөн 90 см доош өнгөө орд юм байна. Миний 500 төгрөгийн бугуул авлаа. Тэгээ мөнгө буцаагаад авчиж өгөх юм байна. Орой долоогоос. We have like Бонзоо хангалттай өгөөч байна. Харин Yes, but if I don't Thank you. Thank you. Ямар ч гэсэн Wi-Fi-ны нэг өдрийн password ыг ингэ өгчт юм байна, авчлаа. Маа, энэ хүмүүс энэ дотор юу хийж байгаа юм бэ? Цэвэрж юмлээ. Янзалж л ах шиг байна да. Загстай юм байна. Загснасаа холдоод байгаа юм шүү. Аа, beautiful. Beautiful. Аа, боцсостой хөөрхөн юм байна. 12:30 team building хийдэг гинэ. За, эхний rides дээр очирлох чинь. Ингээд бороо амар зөвхөн шиврээд байгаа болохоор айгуу гоё юм. Америк чинь дандаа амар халуун малын өдөр байдаг. Тэд нар чи айгуу хэцүү байдаг байхгүй юу? Гэсэн чинь сайхан сэрүүх наргүй. нь угаасаа амар алдартай тоглоом болохоор амар гожигтэй байна. За, ингээд сайхан өдөржингөө олчихсан доо. Та гоё газар гоё юм байна. Тэр ихтэй хөөрхөн юм аа. Тамхаган нэг гоё нэг ундагч гэн тамхаг амар гоё харагдсан. I hate this, but I will take it. Тэр амар хоёр дээр нь суучаад одоо бид хоёр юм уух юм хагаа явжээ. Энэ food court нь амар хөөрхөн юм байна. Йоо, энэ ер нь ингээ орчин орчин бүр амар сайтай. Энэ ингээ зөвхөн нэгэн заяа. Би энэ газрыг сурвалжны дутагдалд оруулсан ээ. Өндөр уух юм авсан чи энэ дотор хоёр сурвалжийг үлдчихлээ. Хүн намайг үзье ядаа баг сурвалжны мөнгө өгөх байхаа мэдчихв. Би бол ингээд чам шиг хагас л хийгээд байгаа юм да. Энэ наардлах тий ингэж хагас хийгээд авсан чивчээд их юм. Би бариад байгаа. Энэ артлах нэр яг гоё галтуу шиг харагдчих. За, энэ wave bar дотор бол гүнчих юм байна уу? Энэ бүр амар гоё нас. Алкогол зардаг зүгээр юмнууд ч гэсэндээ зардаг. Бид хоёр сая нэг нэг juice авч явсан. Одоо би энэ гоё бичлэг хийхээр явж байна. Метр 30 уулын юу тэгсэн баггүй. Юугаар татаад хийн бодлохоо метр 40 мөч ахаа. Ингээд амар бүр ингээд цагаан уншуулахаар энэ ингээд авсан нь үлдвэл өмнө гараад ирчихсэн юм. Вау, энэ үнэхээр nice юм байна. Мурстаг ханаа. За, өдөр шингээ сайхан л байлаа. Өө, нэрээ сонноос гиз өвдөд бит хоёрыг гүйлгээ заяа. Нэг толоом унчаал найдараа, нэг толоом унчаал найдараа содаа ирээд ирсэн. Тэрийг нөгөө өглөө айгу тийм луугийн жимс ч юм уу эсвэл нэг тиймэрхүү өрөн мөртэй жимс айгу хидэд байхгүй. Тэгээ тэрнээс авсан болов уу гэж бодож. Mom, can you help me get up my 3 arms? Holy. За, өстой ядарч хөрлөө. Найз минь план үсгүй явцсан юм байна. Тэр өндөр нь хүлээчнэ. Гэр бүлийн зураг авах болж байна. Яг айлууд ингэдэг те. Бөөнөрөө яваал нэг юмны өмнө зураг авах болоод тэр нь жаа зүрх нэж идэг. Одоо бид хоёр нөгөө нэг цаган дотор мөнгө үлдсэн тэрийг авах хэрэгтэй. Тэрийг хаанаас дээрээс л авах та. Тэрийг гаргаж аваад тэрүүгээр орой тансагланаа. Мөнгө авнаа. Thank you. Хүн үлээлгчээд чигчгүй мөнгө аваад гэрэл худмаар яваад байна. Чикаман хана. Энэ өдөр бид хоёр гадуур дэлгүүрээр хэсэж, чөлөөтийн чөлөөт өдөр өөрсдөө өгч, хагас үдэн тусдаа салж явсан байгаа. Нанди юм зардаг дэлгүүр. Ямар юм шилэн жижиг амтд юм. Йоо, нүдээр илчилж. За. Бүрүүл. Адэ тэрэгтэй юм би. Oh my god. Добби юм уу? Заан добби. Аа, эднийх нь өндөр мотоцикл шүү дээ. Одоо яг гоё жинхэнэ гоё mall оор нь явж байна. Энэ mall нь л амар гоё юм байна. Гадуур нөгөө зах дээр нь бол хүмүүс ингээ барьж иччих гээд энийг ав, энийг ав, үгүй авал та гэж бүр нэг хүнтэй ярьсан л бол юм зарж иж салдаг зөө. Харин mall дээр нь бол яг ингээл ингийн Монголд байдаг шиг. Гэтэ Монголд байдаг бол бол арай дээр зөө. Энэ ийм ингээд тайлбарж өгөө ирээд тэгээ ядаж ингээд харс толгоор хамбал Нээж мэнийгээ. Монголчин бүр ингээд Шангрилад бас чинь бараг хүмүүс чинь ингээд худалдагч нар ингээд дээрээс доош ингээд харснаа бараг ингэж мөнгөдөн штэ. Гэсэн чинь энд бол тийм биш байна. Тэргээр гоё ялгаатай. Монголд байсан хамгийн гоё юм нь Uniqlo байсан. Америкт байдаг Uniqlo бодох юм бол яг Аз бие зориулсан тийм хувцснуудыг үйлдвэрлэсэн байсан болохоор өмсөөд үзэхэд бараг л асуулах шаардлагагүй. Үнэхээр төгс тийм гоё таархаар хувцснууд байсан шүү. Тийм ихмэл юмнууд юм шүү дээ. Амар зөөхөн юм аа. Тэгээ энэ цүнх мөнх ингээ яг пэд орч морч амар зөөхөн за. Тэгээ энэ миний сархаа. Амар зөөхөн. Андан бүрээр нь битсэн. Зөөхөн юм аа. Чөлөөт өдрөөрөө далай, coffee shop, хоол, зах, mall, далай, coffee shop гэсэн маршрутаар ерөнхийдөө өнгөрсөн бөгөөд гудамжуудаар нь алхахдаа ямар ямар одоо яг үндэсний онцлог юу байна гэдэг талаас нь илүү харахыг хичээсэн. Жамслын ингээ mall орж ирээ. Би нэг давхтны юм нөгөө чихэр мэхэр амттай авах юм бол гэрийг ингээ найзуудаа байна. Амар гоё юм байна. Хоолны газруудынх нь нэг онцлог нь үүдэндээ менютэй менюгээ хараад хүмүүс орох хэсгийг шийддэг нь cool. Менюнд тэгээд бүх үн зураг орц гэх бүгдийг нь агуулчихсан байсан. Гудамжинд бас үе үеийн юм жимснүүд зардаг хэсгүүд бол харагдчихсэн. Миний хөвчлэн шөнө оройгоор гарч ирдэг. Нэг pub-ын зөөгч эмэгтэй би хожигдвол та нарт уух юм авч өгье. Би хожвол та нар уух юм надад авч өгөөрэй гэсээр агаад тоглосон байт юм аа. Дээж хожигдсон. Гудамжин зүгээр л алхаж байгаа. Наашир наашир ийшээ ор манайх руу ор гэд хөтлөөд аваад ороод ирдэг юм байл шүү. Тэр бас Туркээс ирсэн мөрөвчтэй аялал хийж байгаа нэгэн сонирхолтой гинтийн найзтай болсон байгаа. Strawberry cheesecake, oatmeal berry, oat berry чип. Central Park-ын дотор нь байдаг Arthur юу гэдэг. Тэгээ энэ орох гэж бүр мянган жил болсон. За эцэг нөгөө хүмүүс суучаад дахиад авчих хүлээдгүй хүлээж хүлээж агаад ширээ нэг хоосон байж байгаа. Хүлээж хүлээж агаад дахиад гавгүй. Тэгээд ороод сууж хүлээгээд. Тэр нь жоохон ядаргаатай байсан. Тэрнээс айгүй гоё. Идчихүүд энэ баг яахаар юм шүү. Жимс нь манго. Энэ их би нь болохоор shaved ice юм байна. Тэгээд дээрээ кремтэй, дээрээс нь дээрээс нь жимстэй, сиропо, шоколадны кремээр цутгаад иддэг. Сүүлээсээ 2 дахь өдөр дахиад би ч явлаа. Гэхдээ замаараа нэг халуун юм болж явахгүй бол би яг ханиад хүрсэн юм шиг байна. Ирсэнээс болоод ер нь ингээ амар халууцч халууцч байгаа даарч харж ингээл ханиад хүрчих юм шиг байна. Бас дээрэс нь түлэгдсэн сая цүнх өрөө явсан чи хажууд нь цүнхний мөрөн үрээд бүр амар хорсоод байгаа болохоор одоо ингээд юмар жиргэлц цүнхээ. Би бас ирэхээс өмнө нөгөө нэг ундаа мундаа байдаг OKF гэдэг нэг бичгт ундаа эднэр байгаад байдсан шүү дээ. Юутай усмас. Тэрний нөгөө нэг рельсийн уралдаан зарсан гэ тэрэнд нь орно гэ хоёрыг адарсан хгүй. Тэгээ тэрийнхээ юг ингээ баг сүүлийн өдөр хүртлээ баг хийсэнгүү. Ямар ч гэсэн өнөөдөр далайн эрэг дээр очиж нэг рельс хийн. Маргааш явахаас өмнө нэг рельс хийн. Тэгээд ямар ч гэсэн хоёр ядаж дор хойш хоёр рельс хийж постлё гэж бодож чинь. Тэгээ юу болох нь харъя. Би 7-Eleven орш нөгөө хоёр OKF smoothie-тэйгээ бас нэг юм дунд нь тавь ингээ гурван юухантай хэмээр байгаа байхгүй юу. Тэгээ сая нэг архины дэлгүүрт орсон чинь нэг амар гоё Япон beer байсан. Тэрийг туршиж үзмээр санагдаад тэгээ одоо 7-Eleven оръё. Тэгээ сүдэрт явчих. Fail fail. 7-Eleven-д алкогол зардаггүй. Цах руу явж авах юм бах та. Түүний газраас. За, яг хүснээр нөгөө иддэг аягтай кофегоо уухаар ирсэн. Амар гоё харагдчих юм очсон. Одоо reels нэмжлэг. Дэлхийн сурагчдын дүрм хувцас нь яг нөгөө нэг цэргийн дүрм хувцастайгаа амар төстэй юм байна. Шар өнгөтэй. Адилхан уртай юмсан өмсдөг. Яа, энэ дуу яг гоё дуу юм чинь. Америк та орой ажиллаг хараад ингээд chill лэхтэй сонсдог гэсэн. Гоё санагдсан шүү дээ. Би бацсан баха. Түрүүн тухайн бүр амар үдээдсэн гэсэн дээ. Сэргэн газар орж кофе уучих явах болж шүү дээ. Одоо энэ аяга идэн шүү дээ. Нэг ижиж байгаа рейсэн төвчтэй бас энэ яа цахаа өрчдөг. Энэ хамгийн өндөр барилга тэрэл юм да. Ажиллахаасаа яасан амар гоё харагдсан юм бэ. Яа, нэг юм сүүдэр таж арай нэг сүүрхэн болж шин. Усан дотор явж байгаа өөртөө нэг адилхан юм хийдэг нөхөртэй танилцсан юм бэ. Гэхдээ сая ингээд бүр далай руу орсон чинь за амар том тоглох ирдэг хгүй. Тэрэндээ би ингээд зохиулчихгүй юу. Тэгээд дээш гараад дахиад том тоглох ирдэг. Тэгээд би бүр усан дотор 3 2 3 өнгөрөөд баахан ус ингээ амар руу ороод өгч. Тэгээд тэгсэн чинь миний нүс гойжоод салдах. Нөгөө үнтэйг ингээ юм ярих гэсэн чинь нүс гойжоод болтох. Тэгэхээр нь салаад явхандаа 0 орсон чинь бичгтээ салчлаа. Яа. Аа. Нэг юу гэж хураацсан юм биш. That's okay. Нэг яг үддэг баха. Солонгос гэж бодсон санаа юу гэж бодчих. Өнөөдөр бас нар харж байгааг харагдсан чинь тэнгэр жоохон бөчлээ. Гоё ингээ үүлгүй байдаг бол бүр өдөр болгон нар жаргахыг харуул ямар гоё юм бэ. Гэтэ заяа, нар жаргах одоо ингээд нөгөө нэг бүрхэг биш өдөр байна шүү дээ. Тэгэх юм бол ингээд өдрөн бүр амар халуун заяа, ингээд толгой өдөр. Миний одоо толгой өдөр зүгээр болох байгаа байхгүй юу? Нүд ингээд нар жаргахаар үүлтэй гэж байгаа. Тэр амар зэн заяа. Харин уржигдар болохоор ингээ амар гоё нэг хэсэг юу яаж байгаа. Бороо орж байгаа яг оройн аягүй гоё болсон. Тэнд амжиж ирсэн дээр амар баяртай байна. Манай шинэ танилцсан явж байна. Би очиод инстагийн тавьчаад ирээ заяа. Нөгөө галт шоугийн чинь барныхаа дотроос нь харах боломж олдоод бүтнээр нь үзсэн байдаг юм. Ардсан юм болгож байна би. Энэ өглөө давлгаа нь амар их үйд юм байна. Наашаага тэгээд дийлсэн айгу ба. Гэхдээ амар гоё цэлмэг байд юм байна. Тэгээ сайн нөгөө race уралдаанд оролцох race ний бичлэгийг хийгээд бараг болчлоо. Одоо ингэсгээ явлаа. Явна гэхээр муухай байна. Далайн эргээр дахиад жоохон баймаар байна. Okay, let's get, let's get. Later, later. お前はもう死んでいる。何 No jet ski. Okay. За, зөвлөх амар гоё том юм болохоор би ч рүү өглөө юу. Яг нөгөө 12 1 2 цагаас өмнө заяа. Тэгэх юм бол амар гоё. Цэлмэг байх юм байна. Тэгээ усан хүртэл ингээд тэнгэрний аваад амар гоё цэнгэр харагдана. Тэгэхгүй бол үдээс хойш хэтэрхий олон хүнтэй бас амар юу яах юм бэ? Бүрхэг болчдөг болохоор нэг амар гоё харагдчих юм байна. Гэтэ өдөр болгон юм биш гэж магадгүй л дээ. Энэ дээр 7 хонсон 7 хоногийнхоо нэг өдрөө өглөө ирж чинь сүүлийнхээ явах өдөр. Тэгэхээр ер нь л өглөө заавал ирж үзээрэй. Нар жарах үед заавал ирээрэй. Онгоцны буудлын дээр уулзъя. Одоо бараг 2 гээд буудлаас гарах хэрэгтэй. Одоо 12:45 болж байна. Яаж урт нислэгт явна. Гэтэ зүгээрээ. Баярлалаа, Пхукет. Амар гоё байлаа. Амар гоё байгальтай юм байна. Элдв хүмүүстэй юм байна. Хүмүүсийн тархийг угааж юмаа зарч чаддаг юм байна. Тэгэл өөр Пхукетээс гоё юм чинь зүгээр л байгаагаараа бүтэн гоё юм аа. Бас л нэг л хөл бүтэн оршихуй. Сайхан байна. Дараа ирэхдээ яг юм tourism биш, яг нөгөө backpacking хийдэг хүмүүс шиг яг ингээд local хүмүүс дунд нь ороод тэгээд тэрийн жоохон мэдрэх хүсэж байна. Энд бол ингээд далайн эрэг дээр нь ямар ч Тайланд хүн байхгүй, зөвхөн одоо club, хоолны газар ажиллаж байгаа юм Тайланд хүмүүс нь л харагдаж байгаа. Өөр ингээ яг амраа явж байгаа ганц Тайланд хүн байхгүй байгаа учраас нэг сайн мэдэрсэнгүү. Яг ингээ бас дунд нь ороод hostel хоноо тэгээ явах юм бол бас аягүй сайн мэдэгдэх байх гэж бодож байна. Тэгээд we'll see. Thank you for watching. Thank you for watching. Subscribe. Subscribe хийхээ мартваа. Subscribe, like, асуух зүйл байвал comment үлдээгээрэй. Bye. За, унаа маань ирсэн байна. Яваа. Буудлынхаа бассейнд орж чадахгүй асаараа сая нэг хальт 10 минут орлоо. Гэтэ амар гүнзгий юм байна. Метр 40 гэсэн чинь миний яг ингээ чихний доогуур татаад гүл алт шиг бараг живчмээр юм. Яагаад ясангүй? Аа. Okay. Ингээл нөгөө нэг янз бүрийн ийшээ тийшээ аялал явж махад ингээ байн ингээ зураг аваад байдаг. За, зургийг чи авчи, зургийг чи авчи гэж. Тэгээ хоорондоо эдэн дээр жолооч нарын солилцоо, тэгээ зургаар нь танд юм байна л да. Дүрээрээ үйж байгаа юм чинь. Аа, нэг сургамжтай юм. Бид хоёр 12-оос check out ыг мэдэхгүй, би өөрөө 72 тэнийж яваад нэг нэг гэж ирээд тэгсэн чинь харин нэг цаг илүү болсон, 12-оос check out хийхдээ нэг цаг илүү болсон учраас 200 бат төлнө гэдгсэн. Тэгээд яг нөгөө нэг яаж тохирчоод эсвэл 12-оос яг check out-а хийчээд хүлээх цаг байх юм бол нөгөө ачаагаа доор үлдээчих болдог. Тэгээ үлдээчээд далайн эрэг мэргийн хаваар нь унагаа plane дээр зүгээр юм бэ. Гэтэ бид хоёроос мөнгө аваагүй тийм. Би нэг хэлс, бид хоёр мдээгүй маа, хоёроос гарна гэж бодоод байжсэн гэдгсэн чи арай. Үгүй, та төлөх хэрэгтэй гэх хэсэг тэгж байгаа. Тэгээд яг check out ыг мөнгө хийхэд зүгээр хүчнэлээ. За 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 за, bye, Phuket, bye bye. Анх удаа юм гоё хөнгөн ачаалаа аялж байна. Өмнө нь дандаа 23.9 явдаг байсан. Шангрила зард идэх хэлбэртэй курсант идэж үзье гэж бодоод л байсан. Энд идэж үз. Тэвтэй байжээ. За, одоо гэр оронгууд царилж байна. Kunming онгоцны буудал дээр бид хоёр 8 цаг үлэг болно. Гэхдээ одоо цаг 2 болох чинь бид хоёрын нислэг 7:25. 7:20-оос онгоцондоо сууж эхэлнэ. Тэгэхээр oh my god. Одоо 2 болж ийн гэдэг чинь 5 цаг. Уул нь унтаа тусаад ирвэл гоё. Хандаан чи энэ сандалнууд нь хөндлөвчтэй. Янда. Бээжин дээр бас амар урт хүлээлгтэй заа. Хажууд нь нүрээр чэйжээ зөндөө бүтэрсэн. Яг энэ юу бол ингээл нойр нь л амар хөхгүй, нойр хөвчүүл бол амар амар унтчул амар. Нойр хөрөхгүй хайм бол утсан дээрх зураг хийж байгаа цэгцлэг сайхан цаг. За за бай. Тэр яг 12 цагийн дараа яг нисээгүй л байж байгаа юм. Бээжин дээр мөнгө өрсөн. Одоо уг нь Бээжингээс Улаанбаатар хүртэл 2 цаг л гэсэн. Тэгсэн чинь ингээд 2 цаг нисэх гэж 18 цаг үлээх болчихж байгаа. Хоног. Сайн юугаа сайн харж агаарэ манайхан. Транзит нислэгийн юугаа аль болох богинохноор илүүгүүлж. Тэгэхгүй бол ингээд би сая хажууд нь самттай унцаа нуруундаа юм оруулчих бүр амар өвдөд л. Тайланд Kunming дээр гүйлгэн, Бээжин дээр нуруу өвдсөн. Одоо харин гүйлхэн зүгээр л сая тэгээ гоё. Ишгэлтэй хоол идээд. Here. Тэр хайж чөлөө даавдад би ажигдсан байхгүй, тэгээ кофенд явж байна. Дээр явахдаа Starbucks ууц, одоо арай өөр кофе ууж үзнэ. Luckin Coffee. Яа, мохоо нэр вэ? Аа, нөгөө жимсний үнэр амар муухай. Манго ч юм уу ч. Эндээс кофе ууна. Luckin Coffee. Дахиад л би нойлын талаар бичих гэж байна. Ер нь ихэнх газрууд нь ийм цас байдгүй байхгүй юу? Ялангуяа сая Тайван, Таиланд гэж юусоо байгаагүй, Монголд бас байдгүй, Шангрилад ч юм уу. Энэ амар хэрэгтэй цаас. Ингээд нөгөө нэг төлбөр дээр дэвсээд нэг удаа ингэ хийчихдэг. Тэгээ энэ цаасыг нэвтрүүлсэн аим монголчуудаа хэрэгтэй штэ. Тийм бол энэ нойлын цаас дэвсэж суух юм бэ гэж. Бээжин дээр нэр өстө сайхан сайхан хүсэл байдаг юм байна. Хоёр зөөвч өчигдөр энэ өнөөдөр өглөө 11 гээд тусан баггүй юу? Тэгээ одоо оройн 9:25 болж байна заяа. 10 цаг хүлээсэн байна. Одоо 6 цаг хүлээж байна. Тушаага ороод 2 цаг хүлээж нислээ. Йоо, бүр арай амар сонин заяа. Яг нөгөө нэг аяллаа захиалгахдаа нөгөө агентлаар явж байгааг бүхэндээ амар найдчихдээ юм шиг байна. Тэгээ би лав ингэж ийм яг хэдэн цагийн хүлээлттэй нүж өрөөс тогтож хараагүй мэн. Би бүр буцах тэгтэж хараагүйсэн за. Тэгэл амар их удаан цагийн хүлээлттэй, интернет орохгүй, хажууд нь нуруундаа юм оруулсан. Тэр чинь хоёр дамжиж байгаа хгүй, нийт 3 нислэг гэсэн. Тэгээ яг дундлынхаа нислэг дээр хүлээж явахдаа ингээд нөгөө юм авах гэж ирэхдээ огцон мэргээд бүр эвгүй болцсон чинь нуруунд юм орцсон. Тэгээд унтах гад унтаж чадах, сууяа сууж чаддаг. Хажууд нь Таиландаас гүйлгээд гарсан чинь өөр юм мэдээл тэрүүгээр шууд гүйл. Юм мэдээл тэрүүгээр шууд шамирж гинэ нэр. Гэтэ уул нь өвдөж мөвдөж амар яахгүй байгаа заяа. Тэ сайхан Starbucks уугаад явж ин л та. За за, тэгээд ханамж гэсэн аялалтаа юу. Эстэйгээ сайн анзаараарай. Биеэ сайн бодоорой. Ямар ч байсан 19 цагийнхаа хүлээлгэний хийд амжилттай давлаа. Ваа, энэ юу гоё цэцэг биш. Амар ядарч байна. Хэдхэн цаг нисэх гэж, хэдхэн хэдэн ч цаг явчих. За, нэг цаг унтчихвал харлаа, харлаа, харлаа. Хүлэх байгаа нөрөөний өчм жоохон л. Water station. Энэ хөргөн цаасаа яхан байх юм шүү дээ. Юу сүүлийнх нь сүүлийнх нь. Дэлхийн холбооны саамжлуулах гар утсыг хаан нутгаар өвчтийг агаар аглан хөрж богод ажиллах байгууллагыг одоо та гар утсаа буруудраа эсвэл нэлсгийн гомдол шилжүүлж байна. Мөн агаарын хөлөг дотор болон ариун цэрэг орнуудад толон гэлэрсэн технологийн харуулга асуудал болохыг харуулъя. Хөлгийн дараа болон баягшид хамгийн тавтай ажиллах хүсэж байна, баярлалаа. Good morning, ladies and gentlemen. Captain Aaron Bear and all crew members of the welcome you aboard and by